Бодвол өөрөө л бас энэ диалог аялгын чинь амьдраа сурцсан гэж хэлж байгаад битсэн баг. Бүсгүй хүн бас заримдаа сампирч болно шүү дээ, тийм ээ. Ядарч олно, нүрээ бодохгүй байж болно, тийм ээ. Хин нэгэн намайг одоо чи сайн байна, чи муу байна ингээд итгээл те, эсвэл бол одоо сайн гэхт нь хөөрөөл, муу байна гэхт нь доош унаал. Хэрвээ би Монгол амьдрах юм бол улаан гэж амьдрах. За, миний нэрийг Ганс үхийн Арин Болор гэдэг. Тэгээд уран бүтээлч нэр маань болохоор Ариана Ганс үх гэдэг байгаа. За, энэ нэрээрээ болохоор би Германд болон одоо Монголдо ажилладаг. Тэгээд анх бол яг 10 настай байхдаа Герман руу явж исэн. Манай аав ээж, эгч дүү, одоо бид нар чинь амбул тавуулаа гэж хэлж олно. Тэгээд Берлинд очиод сургууль соёлдоо сураад, өсөж том болоод, тэгээд драмын сургуульдаа сураад, дүүргээд, тэгээд одоо 2011 оноос ахуулаад яг жүжигчний мэргэжлээр ажиллаж байна. Жүжигчний мэргэжлийг олвол тийм яг гэр бүл талаасаа тийм удамшилтай гэх юм уу, одоо яг урлагийн, тийм, ээж талаасаа тийм болохоор ер нь урлаг бол надад айгу ойрхон байсан. Тэгээд хүн чинь ингээд нэг багасаа авьяастай хүүхэд чинь мэдэгддэг шүү дээ, тийм ээ. Одоо хүүхэдтэй хүн болгоно л мэддэг байлгүй дээ. Тэг хүүхэд нь ингээд багасаа дуулаад бүжиглээл ирэхлээр аа, ер нь манай хүүхэд авьяастай байна да гэж боддог байх. Тэгээд би ч гэсэн ер нь багасаа асар их бүжгэлдэг байсан, дуулдаг байсан. Одоо тухайн үед би цэцэрлэгт явдаг байхдаа их ламбада бүжгэлдэг байсан. Дуулаад бүжиглээл ер нь жоохон тийм нээлтээстэй хөвгтэйсэн гэх юм уу. Тэгэл яг тэр замаараа явж байгаа да. За, дурлалын гэмт хэрэг болохоор 2013 онд би яг хийжсэн юм байна. Тэгээд тэр үед би дөнгөж 25 настай. Одоо яг ингээд 10 хэдэн жилийн дараа ингээ буцаагаад бодоход би өөрийгөө тэр үед айгу том болсон гэж боддог байсан бол одоо эргээд ингээд видео клипийн ч юм уу, тийм ээ, саундтрек-ийг ингээ үзэхэд бол үнэхээр baby байсан байна даа л гэж өөрийгөө бодсон. Тэгээд маш baby, жоохон хүүхэд, айгу тийм хүн сэдвтэй кинондаас тоглолцсон юм байна гэж өөрийгөө бодож байгаа. Тэгээд дурлалын гэмт хэрэг дээр болохоор Гайсын лавга надад өөрөө санал тавиад, тэгээд найруулагч одоо Дэлгэр Баяр ах маань найруулсан байдгийн киног, тийм. Би ер нь өөрийнхөө тоглосон киног яг нэг л удаа үздэг байхгүй юу. Тэгэхээр одоо дурлалын гэмт хэргийг ч гэсэндээ нэг л удаа үзсэн. За, тэрний дараа бол мэдээж нөгөө Никитон хамтлагийн Чимийнх гэдэг дуу байдаг шүү дээ, тий. Тэр дууны клипийг олвол мэдээж олон л удаа үзчихсэн. Одоо ингээл караоке орох болгонд л баг ингээл хүмүүс дуулдаг, тийм ээ. Чамайг харсан тэр мөчөөс хойш, чамтай уулзсан тэр өдрөөс хойш цоглох зүрхэндээ би нэг л зүйлийг амаалсан. Аяа, оршин дэлхийн өмнөх хоршил одоос минь мишэж онцог мэд орхин одчихвоо, хайртай хүнгүй өнгөрүүлсэн мөчүүд, хайргүй хүнтэй өнгөрүүлсэн шөнө. Тэгм болохоор ер нь яг тэр үедээ хэр тоглосноо сайн мэдэхгүй байгаа боловч ерөнхийдөө ингээд эргүүлээд ингээд буцаагаад бодоход бол тэр үеийнхаа хэмжээнд би өөрийгөө айгу сайн тоглосон гэж би боддог. Айгу тийм инстинктээр, одоо яг нэг байгалийн инстинкт гэж яддаг шүү дээ. Нэг мэдрэмжээрээ ингээд тоглолцсон юм шиг надад санагдсан. Нэг тийм айхтар техник механик гэхээсээ илүү зүгээр яг ингээд гоё байгалийн одоо өгөгдөл, одоо тэр авьяасаараа л тоглолцсон юм болов гэж би боддоо штэ. Одоо болохоор 10 хэдэн жилийн дараа би өөрийгөө асар их туршлагатай жүжигчин болсон гэж би боддог. Тэгээд туршлага чинь угаасаа хүнийг ингээд айгу гоё бэлдээд өгдөг аахгүй юу. Одоо ерөнхийдөө ингээд нэг одоо юу гэдэг чинь өвс ногоорно гэж ярьдаг штэ, тийм ээ. Эсвэл бол цэцэг дэлбэлэн ч гэдэг юм уу, тий. Тэгэхээр одоо яг одоо бол би өөрийгөө айгуу гоё ингээд дэлбэлцсэн байгаа. Ингээд бүх юм бүрдсэн байгаа, тийм ээ. Бүх юм мэддэг, техник юм мэддэг, зөв одоо сценүүд дээрээ яаж хөдөлгүү, яаж одоо эмоцо гаргах уу гэдгийг өөр айгуу сайн мэддэг, хуваарлдаг болцсон юм шиг надад санагддаг. За, хохирогч кинон дээр болохоор яг продюсер Уран маань надад санал тавьж исэн анх. Тэгээд Амраа ахыг би бол маш олон жилийн өмнө одоо дурлалын гэмт хэрэгт тоглох гээд ирсэн байхдаа хайлт нэг танилцж исэн. Тэгээд тэрнээс хойш өртөөсө холбоо тусраад бид хоёр баг бие бинийгээж тэгээд эргээд мэдгүй болоод, тийм ээ, тэр хүн ч ингээл ажиллаа хийгээл явсан, би ч Германд ажиллаа хийгээ явсан. Тэгээ баг намайг танихаа болцсон байх гэж би боддог байсан байхгүй, нэг хэсэг манай намайг одоо мартцсан байх ч гэдэм үү, тийм ээ. Тэгээд гинт надад маш олон жилийн дараа ингээд санал ирэхэд би айгуу гайхсан л да. Вау, энэ хүн намайг өнөөдрийг хүртэл мартаагүй байсан юм байна. Бас ингээд тэр олон жилийн өмнө надтай нэг кофе ууснаа бас мэддэг юм байна гэд айгуу тийм баярлаж одоо хүлээж авсан гэх юм уу. Аа, тэгээд яг зохиолын хувьд болохоор яг нэгдүгээр анги дээрээ бас бичээстэй байдаг л да. Кредит дээр нь одоо яг кино дууссаны дараа ингээд оролцсон хүмүүсүүдийн нэр нь ингээд бичээстэй байдаг те. Тэрэн дээр бол би яг зохиол одоо хөгжилт, хөгжүүлэлт гэж ярьдаг. Тэрэн дээр бол Амраахтай яг хамтарсан байдгийн. Одоо бичсэн зохиол дээр нь ингээд дөрвлаад ингээд өөрийнхөө одоо мэддэг know how, тийм ээ, мэдсэн сурсан юмнасаа бас ингээд хуваалцаад ингэж бас бага хэмжээний нэмэр оруулсан. За, зохиолын хувьд гэх юм бол ер нь би их зохиол хардаг хүн л дээ. Тэгээд одоо киноч дундаа бол тэгж хэлдэг байхгүй юу? Зохиол, дахиад зохиол, дахиад зохиол гэдэг. Зохиол дээр ер нь кино өөрөө унж босдог. Тийм болохоор ер нь зохиолын хувьд надад айгу чухал байдаг. А тэгээд дээрэс нь дүрийн хувьд айгу бас чухал. Одоо энэ дүр хэр сайн бодож бичигдсэн дүр вэ, тийм ээ? Энэ дүр зүгээр нэг хийсвэр ингээ өнгөцгөн ингээд гараад ингээд дуусчдаг юм уу? Эсвэл энэ хүн чинь ингээд жинхэнэ хүн төрлөختөн муу юм уу гэдгийг нь би бас ингээ олж харахыг хүсдэг л дээ. Аа, тэгээд тэгснийхаа дараа би яг энэ кинон тоглоё, тоглохгүй гэдэг одоо шийдвэрээ гаргадаг. Тэгээд хохирогч дээрээ бол одоо яалтчгүй Гэрлигийн дүр миний хувьд бол маш сайн нухацтай бодож бичигдсэн одоо тийм дүр байсан. Тийм учраас надад бол шууд тоглох сэтгэл төрсөн. За, диалогийн хувьд болохоор Амраах өөрөө бүх диалогоо бичдэг. За, би болохоор яг юун дээр тусалсан бэ гэхлээр яг драматургийн хувьд, одоо киноны драматург гэж байдаг. Энэ дээр нь би яг ингээд туслаа тусалцаж өгсөн. Аа, диалог одоо зохиолоо бол Амраах өөрөө бүгд ингэ бичсэн байдаг. Аа, тэгээд Амраах ч өөрөө жүжигчин суурьтай хүн болохоор айгу дүрэндээ орж, одоо бүх дүрэндээ өөрөө орж жүжиглж, одоо хэлж үзчихэж диалогуудаа бичдэг гэсэн. Тэгэл одоо бодол өөрөө л бас энэ диалог аялгын чинь амьдраа сурцсан гэж хэлж байгаа л бичсэн баг. Алгын чинь амьдраа сурцсан. Тийм. А ерөнхийдөө ийм жижигэн сценүүд чинь нэг тийм олон удаа дублдэггүй. А яг уу камерын одоо бэрхшээл гардаг ч юм уу, тийм ээ, эсвэл sound ны одоо алдаа гардаг ч юм уу, тийм үед бол мэдээж дублдэнэ. А гэхдээ яг ийм жижигэн одоо сценүүд дээр бол нэг тэг дублдэд ах шаардлага байдгүй. А яг уу мэдээж айгу том одоо диалог ихтэй ч юм уу, тийм ээ, эсвэл бол одоо сэтгэл зүйн одоо эмоц шаардсан сцен дээр бол ер нь дублдэх үе байна. За, хохирогч киноны дараа бол үнэхээр маш олон санал ирсэн. Одоо ингээл Univision дээр баг тавигдсан бүхэл кинонууд надад эмэгтэйтэй одоо гол дүрийнхээ саналыг олгож исэн. Аа, тэгээд би өөрөө их зохиолоо уншаад юмыг ингээд нөгөө голдог. Тэгээ болж өгвөл бас ингээд хохирогчийг ингээд сайжруулахыг айгу хүссэн. Аа, гэвч яг ингээд хохирогчийг сайжруулах одоо зохиол үнэхээр гарч ирээгүй байсан. Аа, тэгээд ерөнхийдөө хүлээцтэй хандсан гэх юм уу? Одоо яг сайн зохиол гарч ирэхийг нь маш их хүлээсэн. Аа, Бүсгүй киноны зохиол болохоор надад яг 108 сард ирсэн юм уу? 8 сар ихээр ирсэн юм уу? Аа, тэгээд яг Отгон Баярах болохоор өөрөө надад цагаан сарын үеэр энэ одоо яг төслийнхаа тухай ярьж исэн байхгүй юу. Тэгээд ерөнхийдөө дүр дээр бас чамааг ингээ харж байгаа шүү гэдээ өөрөө саналаа хэлсэн байсан. Аа, тэгээд кастинг болж ингээд 8 сар, 7 сарын ихэр ч илүү яг ингээ юм явагдаад байсан юм, проб авч ийн энэ гэх. Тэгээд намайг пробонд ураагүй юм. Тэгэхээр би аа за за намайг тэгвэл тоглох болцсон юм байна. Одоо өөр хүнийг сонгож байгаа юм байна гэж бодоод Герман руу ниссэн байхгүй юу. Тэгээд игсэн чинь ардаас уцтаад чи проба өгөө, чамааг энэ дүр дээр харж байгаа штэ бид нар гэд. Тэгээ прово өгөөд хурж ирж тоглож исэн. За, тэгээд зохиолын хувьд гэх юм бол одоо мэдээж ингээд нөгөө зохиолч нь өөрөө нэг юм техникээр бичигддэг байхгүй юу? Тэгэхээр яг тэр техникийг харсан л да, яг хэр бичигдсэн байна, хэр хүний сонирхлыг татж ийн, тийм ээ, хэр хүнийг бас ингээд энэ зохиол руугаа дотгошоогоо ингээд оруулж ийн, тийм ээ, хүн чинь ингээд, үзэгч чинь өөрөө бас ингээд дотор нь ингээ ороо тоглож байгаа юм шиг мэдрэмж төрөх ёстой байдаг. Тэгээд одоо жүжигчийн хүний хувьд ч гэсэндээ зохиолоо уншиж байхдаа өөрөө өөрийгөө одоо орлуулан бодох одоо чадварыг тэр зохиол нь өөрөө өгч явах хэрэгтэй байхгүй юу, тий. Хэрвээ тэгж чадахгүй л олвол тэр зохиол өөрөө нь ямар нэгэн алдаатай байна л гэсэн үг л, тий. Тэгээд зохиолоо уншихад бол надад үнэхээр сайхан санагцсан. Үнэхээр ийм хайр нэрэ байдаг илүү гэж бодмоор, тийм ээ. Эсвэл ийм хайр гэдэг чинь ийм гоё илүү ч гэдэг юм уу, тийм ээ. Тэгээд дээрэс нь хайр буруугүй гэж хэлдэг шүү дээ, тийм ээ. Тэгээд үнэхээр энэ зохиолыг уншсныхаа дараа тийштэй хайр яагаад буруутай байх гэж те, хүн хүн ямар нэгэн хүнд хайртай боллоо гэд яагаад өөрийгөө буруутгах ёстой гэж би бодсон л доо. Тэгээд үнэхээр миний сэтгэл зүрхийг одоо эзэмсэн учраас би энэ кино тоглохыг өөрөө хүссэн. За, бид нар яг нэг сар зураг авсан юм байна. Тэгээд шууд Сэлэнг аймагт очоод одоо Гүн нуур гэдэг гайхалтай байгальтай газар очиж одоо эхнийхээ зургийг авалтыг эхэлсэн. Тэгээд жаргаж одоо тэглүү яг одоо ингээд сайхан байгаль хүн харж байгаа юм чинь, тийм ээ. Тэгээд мэдээж зуны зугаатай сайхан цаг байсан, дулааханч байсан. Ер нь бол нэг тэгж даарж, бээрч одоо ядарч зүдрээгүй гэсэн ч ихсэн бид нар чинь нөгөө цагандаа баригдаж зураг авч байгаа учраас асар их нөгөө цагийн одоо дарамттай зураг авна штэ. Одоо хурдхан шиг одоо энэ одоо location дээр яг 10 хоног зураг авна. Дараагийнх дээр дахиад 10 хоног, тэрний дараах дээр 5 хоног гэл ингээд одоо өдөр болгон чинь л өөрөө зардал шаардж байгаа шүү дээ, тийм ээ. Маш их хэмжээгээр мөнгө шаардж байгаа учраас ингээд цагандаа баригдаж зураг авахын тулд бас мэдээж айгүй шахуу ажилласан. Тэгэхээр яг жаргаж одоо зураг авсан гэх юм бол бас яг тэгж хэлж болохгүй байна. Ямар ч байсан ядрахын хувьд ядарсан. Тэгээд хамгийн жаргалтай мөчүүд нь юу байсан бэ гэхлээр бид нэр пианоны туслан дээр байрсан байхгүй юу. Тэгээд сэлэнгийн одоо тэр сайхан байгалыг хараад өглөө ингээд одоо яг террасан дээрээ гарч суугаад, манайх нэг жижигхэн юм террастай байсан байхгүй юу. Тэгээд тэрэн дээрээ гарч суугаад өглөөнийхөө кофег уух үнэхээр энэ жаргалтай байсан. Тэгээд тэр үед л яг ингээл нэг амгалан тайван байдлыг ингээд мэдрээл, тийм ээ. Ёо, ингээд Монголдо ингээд зугаалах юмсан ч гэж бодох шиг, тийм ээ, ингэж аялал үнэхээр гоё юм байна гэж би өөрөө бодсон л доо. Яагаад тэгэхээр би өөрөө Германд амьдардаг болохоор нэг тэр болгон ингээд Монголын сайхан байгалаар ингээд аялаад байдгүй. Тэгээд яг тэр үед бол үнэхээр аялмаар тийм сэтгэл төрж исэн. За, Ариун байн бах маань болохоор Чимагийн дүр тоглосон байгаа. Тэгээд бид хоёроо бол ерөнхийдөө хосууд болж тоглодог. Тэгээд хосууд болж тоглоно гэдэг чинь бас өөрөө маш бэрхшээлтэй зүйл дээ. Яа тэгэхээр хоёр бие нэг танихгүй, огт харж байгаагүй хүмүүс гинт танилцаал ингээл хоёр биендээ шууд ингээл эхний өдрөөс ахуулаад ингээл хайр дурлалын харилцаагаар ингээд жүжиглж эхлэн гэдэг нь бол үнэхээр юм бэрхшээлтэй байдаг. Тэгэхээр тэрний өмнө ингээд тодорхой хэмжээгээр ингээд хоёр биентэйгээ ярилцах ч юм уу, тийм ээ, хоёр бие ингээд таньж мэдэх бас айгүй цаг хугацаа хэрэгтэй болдог л доо тэрэнд. Тэгээд тэр цаг хугацаагаа бид хоёр яг хизээ гаргадаг байсан бэ гэхлээр яг өглөө кофегоо уугаа сууж байхдаа, эсвэл бол орой зураг таарсны дараа одоо нэг хоёлаа сууж агаад ингээд юм ярьдаг ч юм уу, тийм ээ, амьдралаа ярьдаг ч юм уу, ингээд нэг нэг нэгэ таньж мэдхийн тулд ингээд айгүй их ярьдаг байсан. Тэгээд тэр маань айгүй тусалсан гэж би бол бас бодож байгаа. Яг хөвгөлтэй зүйлүүд чинь зөндөө болно шүү дээ. Одоо бид нар чинь ингээд зүрх сэтгэлээрээ ажилдаг хүмүүс чинь маш их хэрэлдэн, маш их зөрчил үүснэ. Тэгээд дээрэс нь маш их инээн, маш их одоо юу гэдэг чинь хоорондоо тоглоно, нэг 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 шоглоно гэд, тийм ээ. Тийм юмнууд бол мэдээж гарна. Тэгээд Аримбин бахын нэг ярьжсэн юмыг бодглохлоор айгу инээ түрээд байдаг юм аа. Бид нар чинь одоо яг хөдөө ингээд зураг авч явахдаа ердөөс усанд ордог байсан байхгүй юу. Тэгээд ингээд Ингээл тал талаар нь одоо ингээл үсэн хэртэх юм бол үсийн гяс угаагаал, тэгээд ариун байн бах чинь нөгөө парик зүүдэг байсан. Тэгээд парикийг ингээл угаагаал. Тэгээд тэгсэн чинь нэг өдөр манай мейкапын охин энэ парикнаас амар эвгүй үнэр гараад байна. Энийг нь угаасан юм уу гэсэн чи ариун байн бах. Парик нь бол угаасан, хүнийг нь угаагааг болохоор ингэж өндөртэй байхгүй юу? Тэгэл нэг тиймэрхүү мэтийн ингээл амар инээдтэй зүйлүүд зөндөө гардаг байсан. Аа, тэгээд бэрхшээлтэй зүйлүүд гэх юм бол би нэлээд олон удаа норсон, одоо нордог сценүүд байдаг байхгүй, бороо ордог. Тэгээд зарим сценүүдийн нөгөө шүн авч байгаа болохоор, шүн болохоор чинь 100 ч гэсэндээ айгу хүйтэн болчдөг Монголд. Тэгээд дээрэс нь яг ингээл гал командын цэв хүүдэг усаар ингээл шүнжэнгөөр шүшүүлэх бол бас тэмч зугаатай зүйл биш. Тэгэхээр ер нь тиймэрхүү бас бэрхшээлтэй хэцүү сценүүд бол байсан. За, Германаас би яг 28-нд ирсэн. Тэгээд он гарахаас өмнө ирсэн гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгээд бүсгүй киноныхаа нээлтэнд урагдаж одоо ирсэн байгаа. Тэгээд надад одоо тэр хүндэтгэлийг бас үзүүлж байгаад нь би айгу талархаж байгаа. Намайг ингээд тэр холоос ингээ авчраад, тийм ээ, ингээд нээлтэнд орооч гэд уурж авчирсанд нь би үнэхээр их бас баярлж байгаа. Тэгээд бүсгүй киноныхаа хувьд гэх юм бол би өөрөө нэг тийм өөртөө нэг тийм дарамт үгүй гэж бодохгүй байгаа байхгүй юу. Ерөнхийдөө сэтгэл зүгээ айгуу тийм доктортой тайван байлгаа гэж би бодоод байгаа. Гэтэл ингээд арт түмэн маань өөрсдөө одоо хурд хамлагын шүтэн бишрэгчд өөрсдөө асар том хүлээлтийг ингээд бий болгоод байгаа байхгүй юу. Тэр нь надад өөрөө ингээд айгуу тийм дарамт өгөөд байгаа. Одоо нэг ингээд шалгуурт орох гэж байгаа юм шиг, өөрийгөө шалгуулах гэж байгаа юм шиг, тийм ээ. Тийм мэдрэмж жоохон аваад байгаа л да. Гэхдээ ер нь аль болох тайван байл гэж би бодож байна. Тэгээд нээлттэй хийхийг үнэхээр их тесэн ядан хүлээж байна. Хэсгээс нь би бол үдсэн байгаа. Тэгээд зүгээр хэсгээс нь ингээл харж байхад бол надад үнэхээр цаашаага үзье гэсэн тийм хүсэл төрсөн. Тэгэхээр тэр кино маань өөрөө сайн кино болсны л одоо шинж тэмдэг ахгүй юу? Одоо унтраахыг хүсээгүй, цааш нь өргөжлүүлээд үзэхийг хүсэж байна гэдэг чинь, тийм ээ. Тэгээд дээрэс нь би бас юу гэж бодод байгаа гэхлээр манай кино салбарын ч гэсэндээ одоо хурд хамтлагийг одоо кино хийсэнд нь айгүй сонирхож байгаа. Яагаад тэгэхээр хурд хамтлагч нь өөрсдөө кино салбарын хүмүүс биш, тийм ээ. Тэгээд зарим нь одоо баг за энэ одоо хурд хамтлаг кино хийн гэж баг юу ээдэн ч гэж бодож байгаа бах, тийм ээ. Тайзны хүмүүс одоо кино хийгээд эхэллээ, одоо өөрсдөө нь өрсөлдөх гээд ч гэж бодож байгаа бах зарим нэг нь, тийм ээ. Тийм бол ердөөсөө биш. Гэхдээ хүлээлтийг одоо зарим нэгэн хүний сөрөг хүлээлтийг бол эвдэнэ гэж би бодож байгаа энэ кино маань. Яагаад тэгэхээр энэ кино маань үнэхээр хүмүүсийн төсөөлж байгаагаас шаал ондоо, одоо бүр хүлээж байгаас нь ондоо тийм сайн чанарын стандартын кино болсон болохоор би одоо ямар ч сөрөг одоо хүлээлтийг эвдэнэ л гэж би бодож байна да. Энэ кино маань өөрөө. За, энэ бүсгүй гэдэг кинонд маань мэдээж л одоо яста нэртэй төртөө бүхэл эмэгтэй жүжигчд одоо prop өгсөн байх гэж би бодож байна. Бүгдээрээ л бүсгүй болохыг хүссэн байх. Тэгээд яг намайг одоо хурд хамтлагийн ах нар маань үнэлээд, яг Ариана л бай юм байна гэж өөрсдөө хараад, тэгээд намайг авчирч одоо тоолуулсанд нь би үнэхээр их баяртай байгаа. Тэгээд яг чиний сая хэлснээр би бүр ингээ огсчлоо сая. Нэрээ тийш төрийн сойрхолт, тийм ээ, төрөөрөө одоо ингээд шагнуулсан, тийм ээ, ард түмнээр одоо шагнуулсан ийм том хамтлаг ингээд намайг өөрсдийнхөө одоо амьдралдаа ганц удаа хийх кинонда сонгоод тоглуулж ин гэдэг бол үнэхээр намайг амар үнэлж байгаагийн одоо шинж тэмдэг. Тийм болохоор ингээ бодсон чинь бүр ингээд уйлмаар санагдчихлаа. Тийм, яагаад чинь, яагаад гэвэл ах нар маань одоо хөшөө хідэн ч кино хийлээ, тийм ээ. Миний бодлоор бол энэ киногаа ингээд хийгээд өөрийнхөө ингээд өөрсдийнхөө түүхийг ингээд мөнхрүүлж гин гэж би бол харж байгаа. Тийм болохоор ийм түүхэн кинонд одоо өөрийнхөө хувь нэмрийг оруулна гэдэг бол бас нэр хүндийн асуудал юм байна гэдгээ би бас ингээд ойлгож байна. Тийм. Тийм болохоор одоо ах нартаа бас үнэхээр их баярлалаа гэж хэлмээр байна. Яг нь эмэгтэй хүн тийм байх ёстой гэж ер нь хэлж болохгүй юм шиг надад санагддаг. Яагаад тэгэхээр эмэгтэй хүн болгон өөр. Тэгэхээр өөр байлаа гэд чи эмэгтэйлэг байсангүй ч гэдэм юм уу, өөр байлаа гэд чи эмэгтэй хүн биш гэж бас хэлж болохгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр эмэгтэй хүн болгон эмэгтэй, эмэгтэй хүн болгон бүсгүй, тийм ээ. Тийм болохоор Бүсгүй гэдэг хүн ийм байх ёстой гэж би өөртөөсөө хэлмээргүй байна л да. Ягаад тэгэхээр чи ч гэсэн бүсгүй, чи ч гэсэн бүсгүй, би ч гэсэн бүсгүй, тийм ээ. Миний ээж ч гэсэн бүсгүй. Тэгэхээр бүсгүй гэдэг нь зүгээр л эмэгтэй хүн болж төрхийг л хэлээд байгаа юм болов гэж би бодож байна. Тийм ээ. Яагаад тэгэхээр бид нар хичнээн бие биенээсээ өөр ч гэсэндээ бид нарыг нэг эмэгтэй гэдэг хүүс чинь өөрөө тодорхойлоод байгаа байхгүй юу, тийм ээ. Тэгээд эмэгтэй хүний зөөлөн энерги гэж байна, тийм ээ. Яагаад эрэгтэй хүн одоо йин ян гэж байдаг шүү дээ. Тэгээ яагаад эрэгтэй хүн хатуу энерги, эмэгтэй хүн зөөлөн энергитэй байдгийг. Энд чинь өөрөө цаанаасаа одоо нэг байглаас өгөгдсөн одоо нэг тийм энерги байгаад байдаг байхгүй юу. Тийм болохоор одоо бүсгүй хүн болж төрхийг л одоо бүсгүй хүн гэж хэлээд байгаа юм болов, тэр зөөлөн энергийг мэдрэх, ээж хүн болох, нэг нэгээ хайрлах, тийм ээ. Одоо эрэгтэй хүн чинь хүүхд төрүүлдэггүй болохоор илүү хатуу байд юм шиг надад санагддаг л да. Одоо хичнээн хүүхдээ хайрлсан ч гэсэндээ ээж хүн шиг ингээд дотроо тээгээд, тэгээд тэр хүүхдийг ингээд өөрөөсөө одоо ингээд гаргаад, тийм ээ, одоо өөрийнхөө хөхөөр ингээд хооллоод, тийм ээ, эн чин гайхалтай биш гэж юм. Одоо ингээд эмэгтэй хүн бүх юмыг өөрөө хийж штэ, баг ингээд машин шиг, тийм ээ. Одоо хоолыг үйлдвэрлэж гин, хүүхдээ бий болгож гин, гаргаж гин, тийм ээ. Тэгэхээр эн чин өөрөө байглаасаа айгүй одоо үнэхээр гайхалтай зүйл. Тийм болохоор энэ л одоо бүсгүй хүнийг эрэгтэй хүнээс одоо өөр болгож харагдуулаад байгаа, өөр байлгаад байгаа юм болов гэж би бодож байгаа. Түүнээс биш одоо бүсгүй хүн одоо ийм байх ёстой. Бүсгүй хүн Мэрилин Монро шиг, өчигдөрхөн хэлж ирсэн л да ярьцлаган дээр, Мэрилин Монро шиг байх ёстой. Эсвэл бол одоо юу гэдэг чинь дандаа даашинж өмсөх ёстой. Эсвэл бол нүрээ дандаа гой будах ёстой. Бүсгүй хүн бас заримдаа сампирч болно шүү дээ, тийм ээ. Ядарч олно, нүрээ будахгүй байж болно, тийм ээ. Тийм болохоор яг бүсгүй хүн ийм байх ёстой гэж би бол ердөөсөө хэлж чадахгүй. Германы кино салбар дээр ажиллах бол мэдээж Монголд одоо ажиллахаас илүү хүнд гэж би бол хэлнэ. Яагаад гэвэл зах зээл нь айгүй том байхгүй юу? Одоо манай монголч нь өөрөө 3 сая хүн амтай. Герман болохоор өөрөө одоо бараг 80 хэдэн сая хүн амтай газар. Одоо хэдэн жилийн өмнө л 80 саяас одоо ингээд дайманаас дөрвж ирсэн хүмүүс ингээд нийлээд бараг ингээд 85 6 сая болж байгаа юм уу, бараг тиймэрхүү, тийм ээ. Тэгэхээр ийм том одоо хүн амтай, тэгээд дээрэс нь урлагийн зах зээл маш томтой газар оршин тогтоох, тэр хүмүүстэй мөр зэрэгцэж явах бол үнэхээр хүнээс одоо юу гэдэг чим те төвчээр шаарддаг. Тэгээд дээрэс нь өөрөө өөртөө итгэх итгэлийг бас шаарддаг байдаг. Заримдаа Монголд ирэхлээр ингээд хүмүүс тэгээд байдаг байхгүй, чи яасан өөртөө итгэлтэй юм. Бараг ингээд дургуцаад байдаг байхгүй юу. Одоо ингээд би нэг өөртөө итгэлгүй байх ёстой юм шиг, тийм ээ. Эсвэл бол нэг жоохон хүний өмнө ингээд бүхэлзэх ёстой ч юм шиг. Би яагаад тийм биш гэхлээр тийм байхыг угаасаа хүлээн зөвшөөрдөг байхгүй юу Германд. Яагаад тэгэхээр би өөрөө л сул дорой болчих юм бол, эсвэл би өөрөө өөртөө итгэхгүй болчих юм бол би тэнцээ чинь шууд ингээ идүүлчих гээд байгаа байхгүй юу. Одоо тэр том одоо акулнууд дунд чинь, тийм ээ. Тийм бол тэр би жижигэн жараахаа байж болохгүй. Би өөрөө акул болж иж тийм ч оршин тогтно. Тийм акул болохын тулд би өөрөө өөртөө итгэлтэй байх хэрэгтэй. Хин нэгэн намайг одоо чи сайн байна, чи муу байна гэхэд ингээл итгээл те, эсвэл бол одоо сайн гэхэд нь хөөрөөл, муу байна гэхэд нь доош унаал ингээд аж өртөөсөө болохгүй. Хүн өөрөө өөрийгөө айгуу сайн мэдрэх хэрэгтэй. Би ер нь хэр зэргийн жүжигчин бэ? Би ер нь хэр зэргийн яваа юм бэ, тийм ээ? Энэ жүжигчд дундаа би хэр зэргийн үнэлэгддгийн, хэр зэргийн дөрүүд дээр ажилласан гэдгээ өөрөө айгуу сайн мэдэрсний дараа өөрөө өөрийгөө үнэлэх хэрэгтэй. Тэгээ тэр үнэлэмжээ бас гадагшаага харуулах хэрэгтэй гэж би боддог. Тэгэхээр заримдаа яг Монголд бол зарим нэг найруулагч ч юм уу ингээд жоох ингээд цочирддаг байхгүй юу. Яагаад тэгэхээр Монголд тийм биш байж болно л доо, тийм ээ. Эмэгтэй жүжигчид одоо жоох ингээд одоо юу гэдэг чинь хүлээцтэй хандаг, эсвэл бол одоо жоох ингээд эрэгтэй хүний доор байхыг хүсдэг ч юм уу, тийм ээ. Ингээд нэг тиймэрхүү сул дорой гэхээсээ одоо монголоор юу гэх вэ, тэрийг юу гэж хэлэх вэ, сул дорой биш, нэг тийм өөртөө итгэлгүй байдлаа ингээд гаргадаг, заримдаа бүр албаар гаргаад байгаа юм шиг надад санагдаад байдаг байхгүй юу, тийм ээ. Ингээд нөгөө эрэгтэй хүндээ нэг тийм мэдрэмж өгөхгүй тулд би таны доор байгаа шүү гэдгээ одоо ингээд нэг тийм тэрийг хүндлэл гэж хараад бодоод байдаг байхгүй юу. Гэхдээ яг миний хувьд тэр бол хүндлэл биш, өөрийгөө жоохон дутуу хүндлээд байгааг нь л одоо шинж тэмдэг юм болов гэж би боддог. Тэгэхээр ер нь энэ урлаг гэдэг чинь өөр айгүй хатуу бизнес. Тэгэхээр ийм хатуу бизнест хүн өөрөө оршин тогтохын тулд хамгийн түрүүнд өөрөө өөртөө итгэлтэй байх хэвээр, тэрийг харуулдаг байх хэвээр. Аа, тэгээд мэдээж нөгөө хамраас өөхөхийг хэлээгүй шүү дээ. Хамраас өхнө гэдэг чинь өөр зүйл. Хамгийн гол нь өөрөө өөрийгөө боддоор тодорхойлдог байх хэрэгтэй. 2011 оноос ахуулаад, юу вүлээ, бүр тэрний өмнөөс ахуулаад юм байна. Одоо драм сурдаг байхаас ахуулаад ер нь жижиг баг дүрэн дээр ажиллаж эхэлсэн. Аа, тэгээд гол дүр гэх юм бол за би ер нь бол тоолж үзээгүй. Гэхдээ нэг 4 5 гол дүр бол байгаа. Аа, яг киноны, одоо телевизийн сериал, тэгээд одоо бүрэн хэмжээний кино гэдэг гэх зэрэг. Аа, тэгээд бусдууд нь болохоор ерөнхийдөө одоо эпизодын дүр гэж ярьдаг л да. Одоо нэг сериал, одоо Германд айгүй их сериалууд хийгддэг байхгүй, телевизийн. А тэгэхээр нэг ангийн сериалын эпизодын, одоо эпизод гэж нэрлэнэ шүү дээ, нэг одоо ангийг нь, тэрний одоо гол дүр ч юм уу, тийм ээ, тиймэрхүү дүрүүдийг бол бас их бүтээдэг байсан. Аа, тэгээд туслах дүрүүд их бүтээсэн. Аа, тэгээд нийлээд олвол одоо нэг 30-аад уран бүтээлд орцсон байгаа. Аа, тэгээд дээрээс нь нэмэх юм бол одоо реклам, одоо хөгжмийн клип ч юм уу, тийм ээ, тэр мэр ингээд нэмэх юм бол одоо мэдгүй, бараг тоон барагдахгүй байх. Тэгээд тэр болгон би одоо бас рекламд орсноо хилээд байдгүй гэх юм. Яагаад тэгэхээр эн чинь өөрөө жоохон миний халтур ахгүй юу. Тэгэхээр тэр рекламд орчлоо, энэ рекламд орчлоо гэдгээ бас нэг хилээд байх сонирхолгүй байдаг л да. Яг уу ингээл надад мөнгө хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Тийм болохоор ер нь тиймэрхүү рекламд орж одоо халтур хийж мөнгө бас ингээд нэмж олдог гэх юм уу. Тэгээд одоо шагналын хувьд гэх юм бол би нэг шагнал манглаа ингээд тоолоод байдгүй маа. Яагаад тэгэхээр одоо шагнал эсвэл бол номинацид би нэг их ач холбогдол өгдөггүй гэх юм уу. Яагаад тэгэхээр тэр чинь хин нэгэн тэрийг үнэлж байгаа шүү дээ, тийм үстэй. Ямар нэгэн жюри, ямар нэгэн одоо юу гэдэг вэ, монголоор жюриг, шүүгч, одоо ямар нэгэн шүүгч одоо тэр чинь ингээл өөрийнхөө харж байгаа өнцгөөс үнэлээл одоо чамааг ингээ сайн байна, муу байна гэж хэлээл одоо өгч байгаа, тийм ээ. Тийм болохоор би нэг би тийм шагнал авсан, би ийм номинацийг авч исэн гэж нэг тэгж тэрнгээрээ ингэж бахархаж ярих нэг дуртай биш байдаг. Яг уу тэр тэр бол ингээд нэг тийм үр дүн, одоо юу гэдэг чинь, намайг одоо жүжигчний хувьд ингээ үнэлж байгаа нэг тийм үр дүн гэх юм уу, тийм ээ. А тэгтээ би юунд дуртай байдаг вэ гэхлээр илүү жүжиглэлтийнхаа процесс нь дуртай байдаг. А тэгээд процесс нь яагаад чухал юм бэ гэхлээр хүн кино хийснийхаа дараа тэр чинь тэгэл дуусчдаг байхгүй юу. Тэгэл болоо. Тэр хүнд нэг юм хоос мэдрэмж үлдчихтэй. Кино хийгээл дуусчлаа. Одоо тэгээд дараад нь яах вэ гэдэг нэг тийм сэтгэл төрдөг. А тэгээд хүн яг жүжигчин хүн хизээ яг бүрэн бүтэн одоо мэдрэмж авдаг вэ гэхлээр кино хийж авах хугацаанд тэр бүрэн бүтэн мэдрэмжийг авч идэг байхгүй юу. Үнэхээр бүр ингээд таашаалтай байдаг. А тэгэхээр ер нь кинонд тоглох процесс нь надад илүү чухал санагддаг. Хүн одоо хичнээн 30-аад кино тоолсон ч гэсэндээ өөрөө тэр хүн амтай газар, одоо 80 сая хүн амтай газар чинь танигдахад айгүй хэцүү шүү дээ, тийм ээ. Тэгэхээр чинь Монголд, Улаанбаатарт бол танигдахад айгүй амархан байхгүй юу. Яагаад гэвэл маш бага хүн амтай. Тэгээд урлагийнх нь айгүй цөөхөн. Тийм учраас нэг хитэн юм тоглоод баг ингээ хүмүүст ингээ олонний танил болчдөг гэх юм уу, тийм ээ. А Германд болохоор 30 уран бүтээл бол хангалттай биш. А за би одоо юу гэдэг чинь 10 жилийн турш одоо нэг сериал тоглодог ч юм уу, тийм ээ. А эсвэл бол одоо жил болгон нэг гол дүрт тоглодог ч юм уу, тийм. Тэгжээж би одоо олонд танигдана гэсэн үг. А түүнээс биш нэг 30 уран бүтээлд хүн тоглолцоор олон танил гэж би бол өөрөө нэрлэхгүй. А гэхдээ мэдээж бас салбарынхандаа танигдсан. Одоо манай Германы кино салбарынхан бол намайг мэдээж мэддэг, Ариана гэдэг жүжигч байдаг гэдгийг мэддэг, кастинг директорууд намайг мэддэг, таньдаг, тийм ээ. Тэгэхээр ер нь олонд танигдсан гэхээсээ илүү яг салбартаа танигдсан гэж хэлнэ. А ер нь бол ирээнтэй бараантай гэж би бол харж байгаа Монголын урлагийг, одоо кино урлагийг. А яг урлаг дотроо бол ингээд маш сайн чанарын кино хийдэг хүмүүс байна. Гэхдээ тэр хийднаа тоотой хийдэг хүмүүс байна. Аа, тэгээд тэр дунд маш чадваргүй хүмүүс ч байна. Аа, ердөөсөө нөгөө мэдлэг боловсрал нь ердөөсөө болоогүй, сурч боловсроогүй мөртлөө одоо нэг тийм тал нийтлэг боловсрлоор кино уран бүтээл хийдэг хүмүүс маш их байна гэж би бол хараад байгаа. Одоо юу гэдэг чинь сэрсэр салхин дулмаа ч юм уу, эсвэл бол одоо золоо ч юм уу, тийм ээ, одоо багваа болгосны, эсвэл өөр жам жамаа ах ч юм уу, тийм ээ, маш гой гой кинонууд хийдэг, бүр ингээд боловсрсон хүмүүс зөндөө байж шүү дээ, тийм ээ. Гэхдээ тэр дундаа мэдээж бас боловсроогүй хүмүүс нь киногаа хийж байна. Тэгэхээр ер нь тэгээд цаг хугацаа бүх зүйлийг харуулдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ингээд цаг хугацаа өөр ингээд сайн мууныг нь фильтрддэг байхгүй юу. Тэгэхээр фильтрдэхийн тулд одоо энэ муу хүмүүсүүдийг ингээд фильтртэй ингээд гаргахын тулд цаг хугацаа хэрэгтэй л дээ. Урлагийн хүн одоо ямар ч нэр хүндэд хүрсэн ер нь өөрөөхөөрөө л байх юм айгүй чухал. Өөрөөхөөрөө байгаа хүн өөрөө бусдад айгүй үнэлэгддэг байхгүй юу? Яагаад тэгэхээр үзэгчид өөрөө айгүй тийм амьд юм дуртай байдаг. Тэ, тийм болохоор тэр амьд харилцааг бий болгохын тулд би өөрөө өөрөөхөөрөө байх хэрэгтэй байхгүй юу? Яагаад гэвэл үзэгчид тэнэг биш шүү дээ. Тэд нар чинь одоо сор хүмүүс биш, дүлийн хүмүүс биш, мэдрэмжгүй хүмүүс биш. Хэн тоглоод байна, хэн дүр эсгээд байна гэдгийг айгүй сайн ялгадаг байхгүй юу? Тэгэхээр тэрэнд ингээд ялгахдахын тулд хүн einfach өөрөө өөрөөр, einfach гэдэг герман үг хэлчлээ. Өөрөө өөрөөр л байх нь айгүй чухал. Тэр нь заримд нь таалагдчих болно. Миний одоо байгаа байдал нь заримд нь таалагдахгүй байж болно. Гэхдээ бүх юм хоёр талдаа учраас тэрий ч гэсэндээ одоо жүжигчин хүн өөрөө хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Би ч н одоо юу гэдэг чинь одоо манай нэг их чиржсэн маань одоо ногоон долларыг бол хүн болгон таална гэдэг шиг, тийм ээ, доллар дургүй хүн гэж байхгүй гэдэг шиг. Гэхдээ би доллар биш, одоо хүн төрөлхтний юм чинь заавал хүн болгон намайг одоо ингээд бас сайлаад байх шаардлагагүй, эсвэл хүн болгон надад дуртай байх шаардлагагүй, тийм ээ. Тэрийг би бол айгүй сайн хүлээн зөвшөөрдөг байгаа. Тэгээд Амраа ахын маань нэг хэлжсэн зүйл маань юу вэ гэхлээр хүн дээшээ гарахад илүү амархан байдаг. Дээр байх нь тогтох нь айгүй хэцүү байдаг гэж, тийм ээ. Тэгэхээр ямар ч хүн ингээд дээшээ тэмүүлж агаад ингээд мэрэж агаад дээшээ гарч штэ, тийм. Хамгийн гол нь урт удаан хугацаанд тэр дээр байх л айгүй хэцүү. Тэгээд тэр дээр байхын тулд хүн өөрөө бусдаасаа ялгарч харагдахын тулд бус одоо яг өөр өөрөөхөөрөө байх ёстой. Тэгжээж ялгарна л гэж би боддог та. За, би тэр Ariana's Talk гээд channel-ыг нээж байхдаа бол нэг их юм бодоогүй юм. Би зүгээр л одоо өөрийнхөө нэг хобби болгож нэг тийм туршиж үзсэн гэх юм уу, тийм ээ. Гэртээ сууж байхдаа нэг камера тавиад ер нь дуртай сэдвүүдэрээ яагаад ярьж болохгүй гэж бодоод, тэгээд надад тохирогчийн дараа нэлээд их Instagram-аар эмэгтэйчүүд ханддаг болсон байсан байхгүй юу. Би одоо ийм асуудалтай байгаа ч гэдэг юм уу, тийм, нөхрийн харилцаан дээр би одоо ийм болцсон байгаа. Таны дүр чинь надад одоо айгу тийм урам зориг өгсөн ч гэдэг юм уу, тийм ээ, айгу хүчрхэг санагдсан ч гэдэг юм уу. Та яагаад ийм яаж ийм байж чаддیں ч гэдэг юм уу, тийм ээ. Тийм асуултууд ирээд байсан болохоор за би ер нь өөрийнхөө жоохон уншиж мэдсэн зүйлээс ингээ хуваалцъя гэж би бодсон. Гэхдээ тэр channel маань бол ерөнхийдөө миний ажил биш, тийм ээ. Тэр зүгээр л одоо хоббигоороо л нэг хийжсэн бичлэгүүд. Тэгсэн чинь дараад нь би маш олон жил нөгөө Монголд ирээгүй байж байгаад ирсэн чинь хүмүүс бүр ингээд гудамжинд явж байхад "Ариана хичээл таны бичлэгийг үздэг шүү. Тэгээ зарим нь бүр таны хичээлийг үздэг шүү" гэж бүр хичээл болгоцсон байсан. Миний бичлэгүүдийг. Тэгээ за за би ч одоо ингээд баг ингээд хичээл зааж байгаа юм шиг ингээд хүмүүст ингээд бодогдсон юм байна да гэж би бодоод, тэгээд өөрийнхөө бас ингээд хариуцлагыг айгуу тийм нэг мэдэрсэн гэх юм уу. Би энэ чинь бас ингээд зүгээр хоббигоороо ингээд амныхаа зургаар яриад иж болохгүй юм байна, энэ чинь бас зарим нэг хүмүүс хичээл гэж хараад байгаа юм байна шүү дээ гэдгээ өөрөө мэдэрсэн. Тэгээ сүүлийн яг 10 хэдэн сар болохоор би өөрөө айгуу одоо миний амьдралд айгуу том том өөрчлөлтүүд гарч ирсэн байхгүй юу. Тэгэхээр би тэрэндээ илүү их фокусыг хандуулах, одоо илүү өөрийнхөө фокусыг хандуулах хэрэгтэй байсан болохоор би одоо хичээлээ үргэлжлүүлээ заах одоо нөгөө ямар ч юугүй байсан. Одоо чадваргүй гэх юм уу, тийм ээ. Яа тэгэхээр би өөрөө эхлээд амьдралаа зэгцэлчээ дараад нь хүмүүст бас юм заах хэрэгтэй шүү дээ, тийм ээ зү. Тийм болохоор ерөнхийдөө фокусаа өөрийнхөө одоо яг амьдрал дээр ингээд зарцуулсан байна. Гудамжинд явж байгаа ч гэсэндээ "Хичээ та яа бичлэгийг хийрээ үздэг шүү" гэл ингээл ресторанд ороод ингээд суусан ч гэсэндээ ингээл зөөгч охин хурж ирэл "Хичээ, би таны бичлэгийг үздэг ш, та хизээ дахиад дугаараа уу яах юм гарах юм" гэл ингээл асуудаг ч юм уу, тиймэрхүү юмнууд бас их байна байна. Гэхдээ би өөрийгөө нэг юм тал дээр хүчлэе гэж боддгоо. Яа тэгэхээр би чинь нэгдүгээрт уран бүтээлч хүн. Би YouTuber биш, би инфлюенсер биш. Зарим хүмүүс бас ингээд намайг ингээд нөгөө бичлэг хийгээд эхэлсэн чинь ингээд инфлюенсер болох гэж ингээд ойлгоцсон. Тэгээл ингээд реклам сурталчилгаа энэ ингээд өгч явуулаад тий. Бараг бичлэгийнхаа дундуур энэ рекламыг оруулаад өгөөч гэдэг юм уу тий. Тиймэрхүү юм иржсэн л да. Гэхдээ тэр бол зүгээр л миний хобби болохоос биш би одоо инфлюенсер болохыг хүсээгүй юм шүү, тийм ээ. Өөрийнхөө уран бүтээл дээр бас ажилладаг хүн болохоор одоо яг цаг зав гарсан үед л яг бичлэгүүдээ хий гэж боддог. За, ер нь бол би нэг тайзны уран бүтээл хий гэж нэг хүсээд байдаггүй. Яг тэгэхээр яг миний уг мэргэжил чинь өөрөө кино жүжигч. Тэгээ би яг кино жүжигчний анги төгссөн болохоор өөрийгөө ер нь кинонд тоглох авьяастай бөгөөд дуртай гэж би боддог. Тэгээд хэдэн жилийн өмнө юмдээ би дөнгөж драма төгсчөөд Монголд байж байхдаа ирсэн байсан юм а. Тэгэхдээ нэг драмын театрт би нэг проб өгчээсэн юм а. Офелиягийн дүрд. Тэгээд яагаад чинь тэрний дараа би өөрөөсөө айгу иччихсэн юм а. Амар тийм нөгөө ердөөсө дүрээч ойлгоогүй, тэгэл монгол хэл маань ч бас нэг тийм сайн биш байсан. Тэгээд нөгөө тайзан ямар ч мэдрэмж авахгүй тий. Тэг чи одоо юу ч хийгээд исэн гэдэг шиг нэрээ би юу ч хийцэн мэдэхгүй гэдэг. Тэгээд яг уу Германд бол би ганц хоёр тайзны уран бүтээлд орсон л доо. Гэхдээ яг тэрнээс би юу мэдэрсэн бэ гэхлээр би бол тайзны хүн биш юм байна гэдгийг айгуу сайн мэдэрсэн. Хүн бас өөрөө өөртөө бас ингээд үнж байх ёстой шүү дээ, тийм ээ. Тэгээд бас заримдаа хатуу хандах үедээ хатуу хандах хэрэгтэй юм шиг надад санагддаг. Хүн ингээл оо би жүжигчин юм чинь би бүгдээрэн ингэ чадна гэл ингээ шаардлагагүй, тийм ээ. Үнэхээр юм би чадахгүй байгаа бол эсвэл хүсэхгүй байгаа бол тэрийг заавал би өөртөө тулгах шаардлагагүй гэж би боддог байхгүй юу. Тэгээд үнэхээр энэ тайзны жүжиглэлт гэдэг бол өөрөө маш ингээд одоо хүнээс хүч чадал шаарддаг байхгүй юу. Бүр ингээд мах цус чинь бүр ингээд ёстой шимдэг гэх юм уу, тийм ээ. Бүр ингээд үнэхээр ядардаг хүн, үнэхээр зүдэрдэг. Тэгээд орой олгон тайзан дээрээ гараад 3 цагийн турш ингээд жүжиглэн гэдэг бол хүний адреналин гэдэг юм чинь ингээд бүрстэй амар ингээд дээшгээ өгсдөг, тийм ээ. Ингээл дээрээс нь ингээд тайзан дээрээ гарах айцтай хүн бол бүр хэцүү. Тэгээ миний хувьд болохоор надад айгүй тийм стресстэй санагдсан. Яг тайзны ажил өөрөө. Тэгээд надад нэг тийм тааламжтай мэдрэмж өгөөгүй учраас надад бол нэг тийм гой санагддггүй тайзан дээр гарч тоглох. Ер нь камерын өмнө би илүү одоо өөрөө өөртөө ихтэй байдаг гэх юм уу. Тэгээд илүү надад тааламжтай, одоо илүү тийм таатай орчныг бүрдүүлдэг. Тэгээд бодох юм бол тайзны уран бүтээлийг хүн үсрээл нэг 2 удаа үзнэ шүү дээ. Тэ, 2 удаа одоо тикетээ худалдаж аваад үзнэ. Киног болохоор хүн 10 удаа, 20 удаа одоо дуртай киногоо бүр ингээд жил болгон үзсэн ч ингээд дуртай үзээл байдаг, тийм ээ. Тийм болохоор хүмүүст одоо хүртэх талаасаа ч гэсэндээ одоо яг камерын уран бүтээл бол илүү хүртдэг юм шиг надад санагддаг. Ерөнхийдөө нэг яг ийм дүр тоглож юмсан гэсэн нэг тийм юм байхгүй. Ямар ч байсан би бүх дүрүүдэд нээлттэй байдаг. Хэрвээ зохиол нь таараад дүр маань надад таалагдаад гэх юм бол ээж байна уу, эгч байна уу, тэр бол нэг тийм хамаатай биш. Гэхдээ яг уу ерөнхийдөө би нэг тэгж агаад нэг 40 гарч байгаа ч юм уу, тийм ээ. Нэг тийм түүхэн кинон тоглож үзэх юмсан гэж өөрөө их боддог л доо. Түрүү жил өөрөн гэсэн кинотой болсон. Тэгээд тэр киногоороо би бол өөрөө айгу бахархаж байгаа гэх юм уу. Яа тэгэхээр би өөрийгөө айгу одоо нөгөө дийлсэн байхгүй юу. Одоо хүн өөрөө өөрийгөө ялна гэж байдаг шүү дээ, тий. Амар айсан байхгүй юу. Би чадах болов, би кино хийж чадах болов, би зохиол бичиж чадах болов, би хөрөнгө авалт улсаас авч чадах болов. Тий. Миний зохиолыг үнэлэх болов кино сангийнхан гэл ингээл айгүй айцтай байсан. Тэгээд дээрэс нь би нэг өөрөө найруулж чадах болов. Тэ, эн чинь өөрөө найруулна, кино хийн гэдэг чинь өөрөө айгүй том процесс явагддаг байхгүй юу? Pre production эхлээд бэлтгэлийн ажил, тийм ээ. Эхлээд зохиолоо бичнэ, багаа бүрдүүлнэ. Тэгээд дараад нь кино зураг авал. Тэрний дараа post production, киногоо монтажлна, дуу оруулна, саунд хийн гэл ингээл өнгийн янзлан гэл ингээл асар их ажил гарч ирдэг байхгүй юу? Тэгээд тэр бүх одоо бүхний ард өөрөө ингээд гарсныхаа дараа би үнэхээр юм өөр өөрөө бахархсан байхгүй юу. Йоо, Ариана, чи үнэхээр юм чадчихлаа. Чи өөр ингэсэн богино хэмжээний кинотой болчлоо, тийм ээ. Чи бүх одоо ингээд найруулагчийн процессыг ингээд өөрийнхөө биеэр ингээд үзчихлээ, тийм ээ, даван туулчлаа. Чи магадгүй хэзээ нэгэн цагт өөр ингэсэн одоо бүтэн хэмжээний кино бараг хийж чадах юм байна гэсэн тийм урам зориг одоо авсан гэх юм уу, тэр өөрийнхөө уран бүтээлээс. Тэгээд тэр богино хэмжээний кино маань болохоор яг 14 минутны одоо богино хэмжээний кино байгаа. Аав гэд нэртэй. Энэ кино маань болохоор Франкфуртод хийгдсэн кино. Тэгээ яг Хессен мужийн, одоо Франкфурт чинь Хессен мужийн одоо нийслэл биш л дээ. Гэхдээ ер нь айгу том хот гэж явдаг. Бараг нийслэл нь юм шиг явдаг. Одоо Хессен мужийн нийслэл чинь Висбаден гэдэг өөр хот байдаг бол Франкфуртыг бараг хүмүүс нийслэл нь гэж бодоод байдаг байхгүй юу? Айгу том хот учраас. Тэгээд манай Хессен мужийн кино сангаас надад одоо тэтгэмж олгоод, тэгээд би энэ киногоо хийхээр болсон. Тэгээд киногоо болохоор Франкфуртод, одоо Германд хийсэн гэсэн үг. Тэгээд аав охин хоёрын тухай тийм богино хэмжээний кино байгаа. Монгол гаралтай. Франкфуртын олон олон улсын кино наадам байдаг өөрийнх нь Lita Film Festival гэдэг. За, тэгээ энэ фестивалаар бол премьер хийсэн. Одоо яг нээлттэй хийсэн гэсэн үг. Тэрний дараа болохоор Майнцга хотод Films гэдэг богино хэмжээний одоо киноны одоо фестивал бас болдог байгаа. Тэнцээ бас гарсан байгаа. Тэгээд дээрэс нь Людвигсхафен гэдэг бас нэг хотын фестивалд гарсан байгаа. Тэгээд нийт одоо яг 3 фестивалд гарчаад байгаа. Тэгээд цаашаа мэдээж ингээд киногоо ингээд фестивалууд өгөө явж байгаа. Тийм болохоор кино маань ерөнхийдөө бас үнэлэгдсэн гэж би бол хувьдаа бодож байгаа. Яа тэгэхээр шагнал авна гэхээсээ илүү фестивалд гарна гэдэг чинь өөрөө бас айгүй том бэрхшээлтэй зүйл байдаг. Одоо тэр олон кинонууд ингээл бүгдээрээ л тэр фестивалд гарахыг хүсэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгж аа тэр фестивал чинь одоо 100 богино хэмжээний кино гаргаж чадахгүй шүү дээ. Дор хаяж одоо дээдл нь одоо 10 кино ч юм уу, тийм. Тэгэхээр одоо маш олон кинонуудын дундаас тэр 10 сонгогдсон кинонуудын нэг нь болж орж ийнэ гэдэг нь өөрөө бас амжилт ахгүй юу, тийм ээ. Шагнал авахаасаа илүү бас тийм амжилт гэсэн үг. Тийм болохоор би одоо тодорхой хэмжээгээр би амжилт гаргаа явж байна л гэж өөрийгөө хараад байгаа шүү дээ. Монголд би ер нь их өвөл ирээд байдгүй. Амрах юм бол зүүн л ирдэг. Гэхдээ яагаад ч дурлалын гэмт хэрэг дээр би яг өвөл ирж таарсан. Хохирогч дээр бас өвөл байсан. Тэгээд одоо бүсгүй дээр болохоор бид нэр 100 одоо 6 авсан ч гэсэн нийл дээр ингээд эргээд өвөл хүрээд ирлээ. Тэгээд ерөнхийдөө би өвөл Монголд байгаа амар дургу. Яа тэгэхээр ингээд нөхцөл байдал нь үнийг ингээд айгу ядраадаг. Тэгээд дээрэс нь айгу хортой одоо орчин үүсгэждэг байхгүй юу? Одоо эрүүл мэндэд хортой. Хичнээн би өвөлд дуртай ч гэсэндээ би өөрөө өвөл төрсэн болохоор би өвлийн одоо улиралд айгу дуртай байдаг. Би цасан дуртай, би гүйтэнд дуртай. Гоё штэ, тийм ээ. Ингээд дулаан хувцас өмсөд час хийдэл ингээд гүйтэнд ингээд алхах бас гоё, тийм ээ. Уул муул гараал. Үнэхээр юм гоё байдаг. Гэхдээ ингээд энэ утаанаас олоод энэ хортой орчин бүрдүүлж байгаа нь ингээд надад ингээд амар аюултай санагддаг байхгүй юу? Одоо миний эрүүл мэндэд айгүй аюултай, хувь хүнд аюултай санагддаг. Тийм болохоор ер нь өвөл нэг ингээд ирээдэй гэж ер нь бол боддгоо. Тэгээд энэ талаар би айгүй их бодож үзсэн л дээ. Манай Улаанбаатарын одоо Монгол даяараа ийм утаатай бол биш шүү дээ. Тийм ээ. Энэ чинь зөвхөн Улаанбаатарт байгаа утаа. Өөр хотуудаар бол байдгүй юм билээ шүү дээ. Тийм ээ. Одоо Дархан Эрдэнэт өөр хотуудаар бол тийм болохоор би бас тэгэж бодсон. Яагаад одоо Монгол улсын хөгжил зөвхөн Улаанбаатарт явагддаг юм болов? Одоо Германаар ингээд бодох юм бол Герман чинь зөндөө олон хотуудтай орн, тийм ээ. Тэгээд Герман улсын одоо хөгжил зөвхөн Берлин хотод явагдахгүй шүү дээ. Тийм үстэй. Бүх хотоороо зэрэг явагдаж байгаа, тийм ээ. Тийм болохоор яагаад одоо энэ Улаанбаатарын хөгжлийг бусд хотуудаараа ингээд тарааж болдгоо юм болоо гэсэн нэг тийм сэтгэл төрсөн. Одоо юу гэдэг чинь компаниуд, үйлдвэрүүдээ яагаад өөрсдөө нүгөө явчих болдгоо юм болоо, тийм ээ. Яа тэгэхээр нүүх юм бол тэд нар чинь өөрсдөө ажилчдаг ч гэсэн аваад нүчих шүү дээ, тийм үү. Тэгэхээр ядчил ингээл хүн амын юм ч гэсэндээ цөөлөд өгч байгаа байхгүй юу. Эсвэл бол одоо ихтэй сургуулиудыг яагаад ингээд заавал Улаанбаатарт байх ёстой юм, тийм ээ. Яагаад заавал хөдөөнөөс бүх хөдөөний орон нутгийн хүүхдүүд сургууль сурах гэж Улаанбаатар руу ирэх ёстой юм гэж би бодож байгаа байхгүй юу сүултээ. Тэгэхээр ингээд эн чинь бас нэг тийм бодлогын одоо юу юм уу, одоо алдаа юм болов гэж бас бодоод байгаа. Улс төрийн бодлогын алдаа юм болов гэж бодоод байгаа. Тэгэхээр энийгээ бас ингээд засаад аль болох одоо Монгол улсын хөгжлийг зөвхөн Улаанбаатар тийш өөр хотуудаар явуулах юм бол энэ хүн амыг цөөлөөд, тэгээд энэ одоо юм утаач багасна, дээрээс нь түвжрэлж багасна, стрессч багасна, бүх юм ингээ ачааллаа ер нь ингээ тараачж байгаа гэсэн үг байхгүй, өөр хотуудаараа. Тэгэх ёстой болов гэж би бас бодоод байгаа. Тэгээд би бас өөрийгөө тэгж бодсон. Хэрвээ би Монголд амьдрах юм бол би Улаанбаатарт амьдрахгүй. Тийм, ямар нэгэн өөр шийдвэрийг өөртөө гаргах юм. Яагаад тэгэхээр миний эрүүл мэнд надад чухал шүү дээ, тийм үстэй. Миний хувьд одоо хүчирхэг эмэгтэй байна гэх нь өөрөө өөрийгөө үнэлдэг, ямар ч юмд, одоо ямар ч газар, ямар ч үед өөрөө өөрийгөө үнэлж чаддаг, өөрийнхөө үнэ цэнийг мэддэг эмэгтэй хүнийг л одоо хүчирхэг эмэгтэй гэж хэлж байгаа юм болов гэж би бас боддог. Тэгээд хэн ч та нарыг юу ч хэлж ийсэн, өөрөө өөрийнхөө үнэ цэнийг мэдэрдэг хүн тэр үгэнд автдаггүй юм аа, тийм ээ. Тэгэхээр хүний үгэнд битгий автаарай. Хамгийн түрүүнд өөрөө өөрийнхөө үнэ цэнийг тодорхойлоорой гэж би бас хэлмээр байна.